Тэгэхээр миний хүү мөнгийг шүтэж амьдарч болохгүй шүү. Хүн хүнээ гэсэн сэтгэл байхад бүх юм сайхан болно доо. За. Оо тийм шүү дээ. За. Аваа, та баян болохоор юу хийх вэ? Аав нь баян болов уу? Аав нь баян болох юм бол нэх гоё машин аваал. Та нарыгаа суулгаал. Орон орноор аялал. Харин та нар баян болвол яах вэ? Би л баян болохоор амар том хаустай болно. Тэгээд чи нэг өрөөн, чи нэг өрөөн, дүү нэг өрөөн, би өөрөө нэг өрөөн. Тэгээд бүгдээрээ төөрөөл амар гоё. Тэгэхээр чи шал тэнэг штэ. Бүгдээрээ гоё ойр ойрхон ч юм ярьж чадахгүй тэгэл нэг нэг өрөөнд ороод амар уйдаал. Тэгж байгаа хооронд гоё нэг дороо шаваад ижвэл илүү гоё байхгүй. Сайн уу та? За сайн байцгаана. Оо сайн уу. Тогоо ягаа вэ? Оо. Энэ бус тайлууд чинь тогтой байгаад шүү дээ. Гэрлийн мөнгө өгөөгөө туслаа хийцүү. Хөөе. Яасан? Юу яасан гэж том хүмүүс юм ярьж ах чинь дундуур ороод За би нэг гарчаад ирэх. За тэг. Үгүй. Чи нүрээ хараа. Нүрээ хараа. Ади. Яа. Яана юу? Хөөе, хэдий дортог болсон ч гэсэн та нараас аваа юм ин чи алга. Тийм ээ, дидаа хамгийн цэвэрхэн байна. Юу ядгийг? За. Тог ирүүлээ гэж надад баярлж ийн гэдэг юм уу? Тий. А? Икэн долоомор. Яа. Яасан бэ? Яасан? Нийлхүү.